Ээж талхны өөрчлөлт. За болчихлоо. Хөөх, миний охин ямар хөөрхөн юм бэ? Ноён талхаа баярлалаа. Хүүхдүүдийн үс засах гээд ядарсан уу? Зүгээр. Ой, наашаа хүрээд ир. Чаддсан бол авал та. Наад чи миний. Хөөе, солигнууд минь буцаагаа тавихгүй юу? Яна, уучлаарай. Ноён талхаа та зүгээр үү? Уучлаарай. Би дөрвөн хүүхэдтэй болохоор хүүхдүүд одоо явцгаая. Өө нэрээ тий. Нооцоогоо хийн. Энэ. Таач гэсэн үсээ засуул л да. Би юу? Зүгээр дээ. Хүүхдийн үс засуулаа дуусахаар мөнгөч дуусчихдаг юм. За, би тэг ингээд явъя да. Хүүхдүүдээ одоо явцгаая. Надаас хол байлцгаа. Байлгаад штэ. Хонгор минь, чи миний утсыг хараагүй юу? Энэ байна. Өө, баярлалаа. Ээжээ, миний усны хавчарыг харсан уу? Ширээн дээр байгаа үсттэй. Өө, тийм ээ. Сармөгчний өг зүг улаан, тийм ээ. Улаан зүйл бол бүдээсэн. Хөөе. Дуугүй байгаа чи. Дуулж чаддгүй юм бэ? Юун дуучин бэ? Царай муутай юм байж. Юу нэ чи үзүүлээд өгье. Өглөөнөөс эхлээд яацгаахад байгаа юм бэ? Өө, уучлаарай. Бүх тоцорлоо хүүхдүүдэд явцгаая. Заваар олж л мэдхээс цэвэрлэж мэдэхгүй юм да. Хөөе, маргааш миний төрсөн өдөр юм байна штэ. Хаттай бэлүү? Хурдан хорлын өрөөнд хүрээд ир. Юу болов вэ? Төрсөн өдрийн минь хүргэе. Төрсөн өдрийн минь хүргэе. Төрсөн өдрийн минь хүргэе хайртай гэлүүдаа. Төрсөн өдрийн минь хүргэе. Тийм ээ, баяр хүргэе. Төрсөн өдрийн минь хүргэе. Цаашдаа ч гэсэн бидэнтэй дандаа хамт ажиллаарай. Хөөх, та нартай баярлалаа. Надад ч гэсэн тийм үе байсан да. Ой, миний охин хүрээд ирв үү? Сайн уу? Ой, наадах чи юу юм? Нан танд хамаагүй. Хөөх, миний төрсөн өдрийн бэлэг юм байх та. Ухаантай гэдэг нь. Би ирлээ. Бүгд хурдан иржээ. Магда. Хүү минь юу цэцэг вэ? Юу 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 чишээ. Цэцэг хүртэл бэлдээд бүр там болжээ. Хонгор минь би ирлээ. Хар та, энэ юу вэ? Миний төрсөн өдрийн бэлэг үү? Яг зөв. Маргааш өглөө нээж үзээрэй. Төрсөн өдрийг мань мартаагүй байна шүү. Хөөх. Там охины манд бэлдсэн бэлэг байна. Задлаад үздэг юм бэлүү? Ээжээ. Найз залуугийн манд бэлгийг яагаад та үзээд байгаа? Аа. Оо, найз хөвгүү нэг чинь байсан юм уу? Уучлаарай. Аа, хайрцаг нь муухай болчлоо. Баярлалаа. Явцгаа дэрээ. Цэцгийн багтаага өгөхгүй юм уу? Багшид өгөх юм аа. Оо. Багшийнх нь байжээ. Ээжээ, энийг хардаа. Дүү таныг зурсан. Оо, тийм үү? Аа бол мундаг компани ажилтан, том эгч хөөрхөн, ах маань хөл бөмбөг сайн тоглодог. Бага эгч дуучин, харин би гоё зурдаг. Ээж маань гэртээ зүгээр л суудаг. Дүү таныг гэртээ суудаг гинэ. Яагаад хүний юм хулгайлаад байгаа юм бэ? Аа, чамайг дээ. Онгор минь, төрсөн өдрийн мэнд хүргэе. Хайрт минь, чи л тоох юм да. Энэ чамд таалагдана гэж бодож байна. Нээгээд үздэй. Энэ юу вэ? Цэвэрлэгээний байли. Би гэрэл хийхээ өмнө амласан шүү дээ. Чинийхээ гаранд дуусал ус ч хөргөхгүй гэж. Би ямар чиний зарцуу? Өөрөө наатгаа авчи. Хонгор минь яагаад байгаа юм бэ? Өнгө нь таалагдахгүй байна уу? Бэлиний өнгө биш. Чи таалагдахгүй байна. Нөхөр хөөхтүүд гээд бүгд хэрэг алгаа. Саяхан манад ирсэн үйлчлүүлэгч байна. Сайн байна уу? Хадагтай Шоко. Та манад хүүхдүүдтэйгээ ирж байсан байхаа. Ямар нэг юм болоо юу? Аа, тийм ээ нөгөө. Тийм юм болсон юм би. Би өдий болтол яах гэж тэгэж өөрийгөө зовсноо ч мэдэхгүй юм. Бурхан минь ээ. Үгүй эн чинь цаг хэд болж байна? Хүүхдүүдийнхээ өглөөний хоолыг хийж өгөх ёстой. Уучлаарай хадагтай явлаа. Тэр хүлээгээрэй. Та надтай хамт явах хэрэгтэй байна. Шоко, чи дахиад хоцорлоо. Үйлчлүүлэгч ирлээ. Үйлчлүүлэгч ээ? Сайн байна уу ноён талхаа? Эртэдийн дөрвөн хүүхдийн ээж. Хүүхдүүд чинь ийм хурдан үсээ засуулах болчихоо юу? Аа, нөгөө өнөөдөр бол ээж нь өөрөө засуулна. Төрсөн өдөр нь байхгүй юу? Хөө, төрсөн өдөр нь онцгойлон анхаарал тавина. Төрсөн өдрийн минь хүргэе. Төрсөн өдрийн минь хүргэе хайртай үйлчлүүлэгчдээ. Төрсөн өдрийн минь хүргэе. Баярлалаа. Хонгор минь хаана байгаа юм бэ? Хурдан ирж хоолоо хий. Хүүхдүүд өсөөд байна гэж сүйд болж байна. Чи гаргүй юм уу? Хөлгүй юм уу? Би үс чинь үсээ янзлуулах гэж байна. Чи өөрийнхөө хоолыг өөрөө бэлдээд ид. Тасал. Залхаж байна. Хөөе, тэр яах вэ? Хүүхдүүдээ яах вэ? Санаа зовлтгүй. Сүү бид хоёр бүгдийг зохицуулна. Гэр ийм байдалтай байхад үсээ янзлуулна гинүү? Эрүүл ухаанаа алдсан байхаа. Аава өсөөд байна штэ. Ээж гэсэн юм бэ? Уучлаарай. Хүлээж бай, захиалаад өгье. Ээж ирлээ. Сайн уу? Ээж чинь биш болохоор урам чинь хуугарсан уу? Та нар хэн бэ? Сайн байна уу? Талхны өсчний газрын ажилчид байна. Ээж чинь үсээ засуулж байгаа болохоор оронд нь туслах гээд ирлээ. Нэрээ юу? Оо баярлалаа. Би гэрийн ажил огт хийж үзээгүй юм аа. Аа. Таныг өөрөө гэрийн ажил хийхэд бид туслах болно. Үс чинь бүр хэтэрхий болчихжээ. Сүүн крем бүгд хайлчихсан. Гүзээлзгэн шоколад хоёр бараг ялзарч байна. Үсээ янзлуулад хэр уудсан бэ? 5 жил бараг болсон байх. 5 жил? Ирээд буй уудсан болохоор таны амьдралын хамгийн гоё засалтыг хийж өгье. Хөө, энэ муу аяг тавгнуудыг угаагаад дуусахгүй юм аа. Гэрийн ажил хэцүү байгаа биз? Эхнэр тань 6 амбүлтэй айлыг авч явах гэж ямар их ядарсан бол доо. Чиний зөвөө. Том нь өрөөгөө, хоёр дахь нь ариун цэвэр өрөө, гурав дахь дөрөв дэх нь зочны өрөөгөө цэвэрлэл. Гүйцэтгэг. Юу? Та сая өөрөө өрөөгөө цэвэрлэл гэж хэлсэн. Ариун цэврийн өрөө заваан штэ. Зочны өрөө чинь дэндүү том штэ. Та нар энийг мэдхүү. Тэр хэцүү ямиг ээж чи өдөр бүр цэвэрлдэг. Олон юм ярьдгүй хөдөлгөө. За, болчихлоо. Энэ би гэж юу? Үнэхээр гоё юм аа. Танд баярлалаа, баярлалаа. Хамгийн сайхан төрсөн өдөр болоосой. Гэхдээ хэдий ийм хөөрхөн болсон ч очих газар алга доо. Юу гэсэн үг вэ? Очих газар байлгүй яах вэ? Нөхөр хөөхтүүд чинь гэртээ хүлээж байгаа. Тийм биз дээ. Аа? Хөөхтүүд ээ? Төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе хайртай ээжээ. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Баяр хүргэе ээжээ. Гэхдээ хэн бүгдийг цэвэрлж гисэн юм бэ? Би өрөөгөө цэвэрлсэн. Харин би ариун цэврийн өрөөг. Зочны өрөөг би цэвэрлсэн. Ямар мундаг юм бэ? Хөөх. Энэ юу хоолнууд вэ? Би хийх гэж оролцсон юм аа. Ямар амттай болсныг сайн мэдэхгүй л байна. Хөөх, чи хийсэн гэж юу? Амттай болжээ. Нэрээ юу? Хонгор минь уучлаарай. Гэрийн ажил ийм хэцүү гэдгийг би мэдсэнгүй. Би ч гэсэн. Цаашдаа би ч гэсэн хамт цэвэрлэнэ. Баярлалаа. Ээжээ, бэлэг энийг танд. Гүзээлзгэн шиг хөөрхөн ээж. Ээжээ, би таныг зурсан. Хөөх бурхан минь. Хорвоогийн хамгийн хөөрхөн миний ээж. Хонгор минь, төрсөн өдрийн мэнд хүргэе. Хар та. Хөөх. Мэ, надтай гэрэлсэн чамдаа үнэхээр их баярлалаа. Би ч гэсэн. Оо, сэтгэл хөдлөж өглөө. Энэ ч л жинхэнэ төрсөн өдөр. Ээжээ, аа, айтай шүү.